гэсэн өнөөдөр хүүхэд үрцэн хүчирхийллийн эсрэг иргэн бүр өөрсдийн дуу хоолойг нэгтгэж байгаа. Тэгвэл өнөөдөр хүчирхийллийгэ төвчгүү гэдгийг илэрхийлж иргэдийн төлөөлөл Скватрын талбарт 50 жагсаалт зохион байгууллаа. Хүүхэд хамгааллын хууль байгаа ч төсөв хангалтгүй. Бага төсөв нь байгаа ондгүй учраас хүүхэд үрцэн гэмт хэрэг буурахгүй гэж иргэд үзэж байна. За нэгдүгээр хууль бол байна. А хоёрт энэ хууль нь өөрө төсөв хөрөнгөгүй бол хэрэгждэггүй. Тэгэхээр ЮНИСЕФ-ийн судалгаагаар бол 22 тэрбум төгрөг багх хэвээр яг энэ хүүхэд хамгааллыг хуулийг хэрэгжүүлэхийн тулд за хамгийн багадаа бол ядаж бүр 11 тэрбум багх хэвээр гэсэн ийм судалгаа бол 16-нд гарсан байгаа. Тэгэхээр энэ судалгаагаар үзэхэд бол бид нар ядаж нэг хамгийн багадаа 11 тэрбумыг зарцуулж ийж анхан шатны одоо зөүлүүдэд хэрэгжүүлнэ гэсэн. Энэнд улсын төсөвт хүүхэд хамгааллын чиглэлээр 6.4 тэрбум төгрөг батлагдсан. Үүний 60% нь аймаг дүүрэг нийслэлд зарцуулагдаж байна. Энэ мөнгө эзэндээ хүрч чадаж байгаа юу гэдэгт сөрөг хүчний зүгээс болон иргэд хяналт тавих ёстой гэлээ. Цахим орчинд дах урамч мэдээлэлд